За ярилла. За Эрдэнэ өрдөнгийн усан цахилгаан станцыг барих төслийг бол 100% дэмжиж байгаа. А эрчим хүчний найдвартай тогтвортой байдал, эрчим хүчийг улсынхаа хэмжээнд тогтвортой найдвартай их үсрээр хангах бодлого бол маш зөв бодлого. А мэдээж хэрэг одоо ажил хийхэд аж ахуйн чанартай маргаан шийдвэрлэх ёстой асуудлууд бол гархан тодорхой. За нэгдүгээрт айл өрхийн өвлжээ хавржаа таарж байгаа. Урт насан сайда. Одоо олон жил тэнцээ өвөг дээдсээсээ ахуулаад өвлжиж хавржаад ирсэн газраасаа салах бол амархан биш. А яг нөхөн төлбөр одоо хэдийн хэмжээний юм байдгийг олон жил дасцсан нутгаас явах бол малчин иргэдийн хувьд бол амархан асуудал биш л дээ. Тасгаал дээрээс шийдчих бол амархан байх. За энэ асуудлыг бол нэгдүгээрт маш уран аргаар одоо шийдвэрлэх ёстой. Манай ажлын хэсэг би юм асууж байхад та анхааралтай сонсож яах вэ? Бүрдүр гүшүүнэ. Энэ айл өрхүүдийг нүүлгэн шилжүүлэх өвлжээ хавржаагийн шийдэх асуудлуудын аймаг орон нутгийнхаан иргэдийн уралтай буюу одоо тухайн нутагт амьдарж байгаа иргэдтэйгээ ямар нэгэн конфликт үүсгүй маргаан үүсгүйгээр шийдвэрлэх тал дээр маш уран ажилламаар байна. Энэ зүгээр нэг өнөөдөр ирж буугаад маргааш нүүгч байгаа айлын асуудал бол биш. Бид нар тэрийг ойлгох ёстой. Гурван сумын малчин иргэдийн асуудал байж байгаа. Жишээлбэл Баян Илгийн аймагт 160-аад өрхийг одоо таавахын нүүлэх нь шүү дээ. Хөөж туугаад явуулах бол тийм амархан биш байх гэж бодож байна. А түүх соёлын дурсгал зүйлс байж байгаа. Эднэрийг одоо нүүлгийн шилжих асуудлуудаа мэдээж хэрэг зохицуулсан бах. За ой модны нөөцийн асуудал байж байна. Яг Баян Илгийн аймгийн Баянуур сумд бол үндсэндээ 600 орчим га газар ой мод маш олон төрлийн ой мод ургаж байгаа. Одоо тэрбум мод тарина гэд бид нар ажиллаж байгаа. Тинчээ тэрбум модыг устгаад хайчих болохгүй бах. Нүүлгэн шилжүүлэх ажлаа бид нар бас тооцох зүг бах гэж бодож байна. Модыг нүүлгэн шилжүүлээд ургуулчих болдог шүү дээ. За ан амт нь шууд яг төлөх үе таарна. Ирэх хавраас ажиллана эхэлнэ. За гаднаас ирсэн усны шууд эрдэнд өндгөлж үржих ажил нь явагддаг. Энэ энтриг бас уран зохицуулах хэрэгтэй байх. А ер нь бол том асуудлаараа бол энэ усан цахилгаан станцыг барьж байгуулах ажлыг бол бид нар дэмжих ёстой. За Бямцагт гүшүүн яг одоо өөрө гардан ажиллаж байгаад бол маш талархалтай байгаа. Бид нар нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Манай улсын хурлч тэр байгаль орчны яамны одоо тэр албан тушаалтнууд тэрийн албаагчд нь тэр орон нутгийн иргэдчсэн тэр гаднаас Монгол улсыг дотооддоо эрчим хүчээр хангадаг их үсрэлтэд болохыг гадны улсууд дургу байхад бид нар дотооддоо дургу байж ерөөсөө болохгүй. Энэний цаана стратегийн бодлого явж байгаа. Эрчим хүчний их үсрэл гэдэг бол манай альва улсын гол стратегийн одоо үйлдвэрлэл. За хариултаа авчаад шаардлагатай бол тодруулж болно. За 82 дээр хэрэлж. За Абакир гишүүн асуултанд хариулъя. За Баян Улгийн аймгийн Баяннуур цэцэгт шар цэхэ багийн ер нь бидний өмнөх тооцоололоор бол 145 айлын нөхөн төлбөрт 4.5 тэрбум төгрөг. За нийтдээ энэ 3 аймгийн 4 сумын 9 багийн иргэдэд 9.5 тэрбум төгрөгийн нөхөн олгор олгохоор ийм уучлалт тооцоололоор гаргасан байгаа. Гэхдээ энэ наривчлсан одоо 1100 иргэн буюу 270 өрх тус бүрээр тухайн өрхөд ямар хэмжээний нөхөн олгор олох вэ гэдэг энэ тооцоололыг мөн одоо ажлын хэсгээс илүү наривчилж гарах шаардлагатай байна гэсэн ийм дүгнэлтийг өнөөдөр гаргасан байгаа. Учир нь тухайн айл одоо үндсэн хуулиар олгогдсон тухайн иргэн одоо суурь эрхийнхаа хүрээнд хаашаа нүүх, ямар чиглэлд нүүх, ямар хэмжээний одоо нөхөн олгоор авах хүсэлтэй байгаа зэрэг энэ ажлыг бас 9.5 тэрбум гэдэг бол хангалттай биш байна гэдэг ийм дүгнэлтийг бас урьдчилсан байдлаар гаргаад байгаа. Тийм учраас аймаг тус бүрээр, өрх тус бүрээр за мөн тухайн иргэний шилжин явахтай холбоотой зардлуудыг наривчлах дахиж шаардлага гарах шаардлагатай гэж байгаа. За энэ ажлыг гүйцэтгэх үндсэн үүрэг нь бол төслийг хэрэгжүүлэгч эрчим хүчний яам одоо үүргийнхаа дах уу энэ дээр бас тодорхой судалгаа гаргаж ажиллаж байгаа. За малчтын бэлчээр за мөн хадлан тийжээлтэй холбоотой асуудал дээр мөн одоо ажлын хэсэг нэлээ наривчлсан судалгаа гаргасан. А ер нь дундаж тооцоогоор бол нэг өрх 4 портер машин буюу нэг 8.4 тонн одоо хадлан тийжээлийг
бэлтгэдэг юм байна гэсэн тооцоолыг гаргасан байна. Тэгэхээр эхний жилүүдэд одоо 50-60% хөнгөлөлттэйгээр хадлан тэжээлийг олох боломжийг одоо улсын төсөвт эхний 2-3 жил тусгаж энэ малчтынхаа тэжээлийг хангах, за мөн бэлчээрийн одоо энэ даац цэдрэлттэй холбоотой асуудлыг шийдвэрлэх зэрэг тодорхой саналуудыг бас ажлын хэсэг энэ нүүлгэн шилжүүлэхтэй холбоотой ажлын төлөвлөгөөнд тусгаан ажиллаж байгаа. За усын хурлын гишүүн төлөв хааны Ав Бакерт микрофон үгэ. За. За нүүлгэн шилжүүлэхтэй холбоотой за зохицуулт бол хийгдэж болох ах уу? Манай нутгийн иргэд маань ч гэсэн одоо Ус Ховд Баян Улгийн аймгийн иргэд маань ч гэсэн одоо энэ улсынхаа бүтээн байгуулалтыг бас эх оронч бодолтойгоор дэмжин байх гэдэгт бол эргэлзэхгүй байна. А гэхдээ механик ажлууд, аж ахуйн чанартай ажлуудаа бид нар нэгт нямба хийх ёстой. Тэгэд энэ орон нутгийн иргэдийн урал зарим одоо сундаас бас эсэргүүцсэн юм тэр ирээд байгаа юм л да. Тэгэд тэр нүүж шилжиж байгаа айлуудаа бас буух өвлжээ хавржааных нь газрыг хадлан бэлчээрийнх нь газрыг бас таахын яамныхан маань аймаг орон нутгийн удирдлагуудтай бас бодлого уйлдуулж хамтраад шийдэд явах нь бас зүв бах. А тэгэд бямцаг төвшин энэ дэлхийн дулаарлалтай холбоотой бас Алтай таван богдоос их авж байгаа ховд голын усны хэмжээ усны нөөц болж жилээс жил багасж байгаа. Энийг бас тооцсон биз дээ. Одоо та бидний очиход ер мөсөн гол маань жилээс жилд одоо яаж багасж байгааг та бүхэн бид нар харж байгаа. Энэ маань бас хэдэн за орон нутгийн удирдлагуудтай бас энэ нутгийн иргэдийн талаар хамтарч ажиллах саналыг бас тавьж байна. Артнаас сайд анхаарна ч тээ. За улсын хурлын гишүүн Хаянгагийн болорч болоо.